За, тэгээ өмнөх бичлэгээ дээр болохоор аймар аймар тэ зүгээр сэргэн мандалдарсан. Би одоо баахан шинэ аккаунт нээдэг гэсэн өмнө тэгээд. Тэгээ өмнө тэгээд дараа нар. Өмнө яагаад чинь 148 үзэлттэй болсон билээ яагаад. Тэгэхээр би шууд YouTube руу ороод нэр YouTube руу болохоор шууд харсан юм. Тэгээд ойлгоцсон. За, өнөөдөр бичлэгээр зүгээр л нэг Rivals байж байгаарай, байж байгаарай. Нөгөө аккаунтаар ороод ир. За, би нөгөө аккаунтаар ороод ирлээ. За, Grow Garden тоглох өнөөдөр бичлэгээр Rivals тоглодог. Тэгээ Rivals нь бол гоё. Тэгээ та нар ч гэсэн тоглодог гэж магадгүй төв ах тоглодог. Монголын тэгэхээр YouTube дээр бичлэг хийж байгаа хоёр хүн бол би Итүү ах л энэ та. Тэг өөр байдаг юм уу мэдэхгүй. За, миний энэ аккаунт бол нэг иймэрхүү суваг байдаг. Тийм. Тэгээ та нар ингээ харж байхад ингээд миний мик ингээд гэж дуугараад байвал нэг уучлаарай. Мик дараалал. За. What the fuck? Яг Roblox тоглохоор яг ингэдэг байхгүй. За. Одоо эхэлье. За, ер нь Rivals орсон тэгсэн чинь тэ ингээ болохгүй ингээ бандагдаад байна. Одоо би яах вэ? Guys. За, Blox руу бичлэг ороо. Blocks руу бичлэг орё. Би нөгөө аккаунтаар орж. Нөгөө аккаунтаар орж. За, нөгөө аккаунтаар ороод ирлээ. За, шууд Blocks руу тоглоё. За, ороод ирлээ. Яриа Blox руу дууг нь харахгүй бол болохгүй юм лээ. Дууг нь харахгүй бол copyright авчихсан юм билээ. За, зүгээр өнөөдрийн бичлэгээр одоо өмнө би Grow Garden дээр өөрийгөө танилцуулж байгаа бичлэг хийсэн биз дээ, тий. Одоо тэрний өөр хувилбар бичлэж болно. Одоо Blox Fruit-ийн жоохон багасах. Blox Fruit-ийн хувилбар гэсэн үг. Одоо би одоо модонд орж байгаа тийм тоглоомнуудын эхлээд өөрийгөө ингэж танилцуулаад хэр аймар хөгжсөн гээ харуулаад дараад нэг цуврал бичлэгүүд орно байхгүй юу. Тэгээд одоо шүү ингээд grind эхэлье та. За тэгээд иймэрхүү яачлаа хэдэн level авчлаа. Тийм чи одоо шууд жимсээ дараад дуусгая бичлэгээ. Аймар богино бичлэг байсан магадгүй, тийм болохоор урт болгох гэж хичээнэ. Байж байгаарай. Энд ёстой. Энэ дээр алж байгаа юм билүү. За, өмнөх бичлэгээр энд харж байгаа өмнөх бичлэг маань энд харагдаж байгаа. Та нар тэгээд. Subscribe, лайк дараарай. Тэгээ миний TikTok хаяг дагаад бүх бичлэг дээр нь зүрх дарж ярихгүй чинь. За, тэгээд өнөөдөр ингээд миний хоолой өвдсөн болохоор аймар богино яриад байна. Тий. За, тэгээд шүү миний ачида. Please follow me, like my video, comment my video. За, та нарт би удахгүй TikTok дээр 1000 дагагч болгож байгаа. Тий. TikTok дээр болохоор 1000 дагагчтай мөртлөө тий. Тий, YouTube дээр болохоор хэдхэн дагагчтай тий, 3 3 шиг хэдхэн дагагчтай шал тэнэг. Тийм болохоор subscribe me. За, одоо шууд жимс дараа шууд бичлэгээ дуслаа. Жимс дараад энэ бичлэг шууд. Magma. That's good. Not bad. За, энийг шууд старла юм шиг дуусна..